Guarda! Questo sa! Зэ. Тайта там. Аа, байна уу? Сайн уу сөрөхөө саруул байна аа. За, сайн уу саруул аа. Оо, сайн сайн. Ичээ, хаана уу? Ичээ сайн уу? Дажгүй. Харин найз нь ирчихэл байж байна. За, шүтээ. Ингээд яваа ирнэ л болчихсон ярьж байгаа сонсоод сайхан байна шүү. Харин тийм ээ. Саруулаа чи мэдчихсэн үү? Муу найз минь. Харин их харамсалтай юм болж байна. Би бүр итгэж өгдөггүй. Сөрөнхөө надад нэг чамтай ярих юм байна. Хоёлаа нэг уулзах уу? Тэгээс найз чамтай ярьдаг их байна. За за. Тэгвэл хизээ уулзах уу? Чи ер нь ажил ихтэй байна уу? Зүгээр ээ. Найз чамтай уулзах цаг гаргана. Найз хүч чи хоолой уулзахгүй. За за. За тэгвэл чамааг ярихыг хүлээгээе чи. За. За баяртай. За, том нь 16 айлцаг. Нийтдээ 30 юм уу? За, хошуучаа өнөөдөр бүгдээ нь багтаагаад ажиллаж байгаа мэдв үү? Тэ. Өмнө нь өгч ороочт тэ. За, танай ангиар сонь сайхан 50 уу? 50 даах. Сууж өгч. Өнөөдөр нэг зав гараад нааш ирлээ. Мөнхсөд хоёр юм хэр байна дээ? Бид хоёр уу? Дайчгүй байна шүү дээ. За, ашгүй дээх. Манай хүн чи их өөр болсон байлээ. Одоо би энд дээ хайр халамжаа тавиал. Өдний насанд ярьсан тэгжэл явсан нь ярьшгүй. За тэр яах вэ? Тамжид сайн биз дээ. Санаа нөгөө охинч байгаас би энэ сайн биз дээ. Сайн сайн. Гэвь. Чи ордоо ягаад манай хөр үзэгдэх болчихов? Үгүй ээ нөгөө хоёр арчтайгаа бүжиг сар байгаа л таах. Өө болох сайхан л гэдэг байх та. Гэх хэрэг. Хорвогийн жиргал цуглан ээлжиж байдаг юм хаана. Ачтай боллоо гэж баярлж байтал.
Ээж нь бас тэнд өвчтэй байгааг нь бодохоор мэлхэнд нэг өрөвтөл юм. Идэх бөлгөдөө миний хөш. Бөр сонсох үед. Тамжитай. За хөшийн сухараа. Байна хурандаа болмоор. Гэ хошууч одоо яац юм бэ? Ойлгомжтой юм зүтэ бүгдийг ачвал гэж. Яагаад гинэ? Аа, юмгүй дээх. Дэчгээ одоо зүгээр. За чиний ярих гэсэн юм чи юу юм? Аа, дүүрэн гэргийн талаараа. Чи бимба битэрийг танаар хүн яарад өгсөн санаж байна. Саналгүй яах вэ? Гэрч олдлоо гэж хэлсэн шүү дээ. Харин найз чинь. Асуудлын гол нь харин энэ л. Манай найз энэ иргэн гэрч нь уснаар амиа алдчихсан юм санагдаад байгаа байхгүй. Гэхдээ тэрнээс гим зэмгүй хүнд яагаад ийм тохиолдно гэж. Гэхдээ ийм юм хэн хийх вэ? Ер нь чивд ураас өөр энэ хэргийн талаар мэдчихсэн хүн байхгүй зү? Харин би хаана хизээ ямар алдаа гаргаснаа бодоод л. Би ч бас энэ хэргийг жирэний хосол биш байх гэж удаад байгаа. Ямар ч байсан Бямбагийн аминд хүрсэн. Намайг ийм болгосон энэ хосол хинт ашигтай байваа гэдгийг заавал олж битэн. Тийм ээ би ч гэсэн. Чи саяхан алга болсон хоёр хүний талаар сонссон уу? Сонссон шүү дээ. Тэр охтын эцэг их надад ярьж болсон. А эцэг их нь ярьж байгаагаар охтыг Японд сургууль сургана гэж л авч явсан юм билээ. Нэг охин хүний төгт амьдаад нөгөөх нь одоо орсон. Өнөөдөр мэддэж байгаа нь энэ хоёр охин боловч а мэддэхгүй хэдэн охин алга болсон нь юусэн мэддэхгүй. Энэ хэрэгийг судалж үзмээр санагдаад байгаа юм да. Бидэнд хэрэг болох юм гарч магадгүй. Манай ангийн нэг залуу байгаа. Тэр ер нь чамд тусалж чадах байх. Тийм үү? Чи нэг уулзаад үцх юм уу? Тэгээ би чамд дугаарыг хэлээд өгье. Чи ярьж байгаад очиж уулзчаарай. Баярлалаа. Энэ мэдээлэл нэг биш. Нилээд хэд хэдэн сайтад тавигдсан. Хэн гэдэг этгээд ингэж бичээд байгаа нь тодорхойгүй л байна. Энэ мэдээллийг газар ахуулахгүй байх хэрэгтэй. Олон хүн мэд тусмал гэнэ бит хоёрын нууцсан асуудал биш болч өрнө шүү. Та энэ дээр анхаарал тавь. Ер нь энэ мэдээллийг хаанаас хэн гаргаад байна гэдгийг олж мэдээд боловлах хэрэгтэй. Нэр хаяг байшлаа нууцлаад байгаа болохоор хэн гэдэг этгээд энийг тавиад байгааг олоход нилээ цаг хугацаал арах ба. Гэхдээ яах? Оролдоод үзье.
Тэр охины гэр бүлийнхэнтэй уулзаж амын хамхиж чадсан уу? Гэхдээ тэр охины эцэг ихэн охиныхоо амнасыг мөнгөөр худалдаддаг болсон шигэд гидигээд байдаг. Тэнийг новшнууд нэгэнт өнгөрчихсөн охин босоод ирнэ гэж бодоод байгаа юм багтаа. За за та явж бол. Гэтэ энэ асуудал дээр маш сайн анхаарал тавих хэрэгтэй шүү. Дэд. Сайн байна. Өнгөлөгч Чинбаттай уулзсан. А би юу? Та нөгөө саруул ярьсан юм уу? Тийм байна. Та суугаач. Намаг сэтгүүл зүрхгүй гэдэг. Та ямар хэрэгээр явж байгаа вэ? А би Макао далга болсон охтын талаар л асууж тодруулж байгаа л да. Та нэг энэ талаар сайн мэдэх хөө. Надад багасах мэдээлэл бий. Гэхдээ та яг юу юм сонирхож байгаа вэ? Энэ охид чиг өмнө нь иймэр гарч ирсэн болов л гэж. 2 жилийн өмнө гарч байсан дүүрэн гэргийг мэднэ үү? Тийм ээ, мэднэ. Үнэндээ бол тэр хэргийн үеэр нэг охин алга болсон. Хэрэг гардаг өдөр босон үдшилтгдэр охиныг байсан гэж төрчүүд мэдүүлж байгаа гэдэж бид нар охиныг хайхад олоогүй. Охин ээж авдаа ярихдаа би гадаад руу сургуульд сурнаа гэж ярьж байсан байна. Үүнээс хойш гарч байгаа 2 дахь хэрэг нь одоо гараад байгаа Макао хэрэг. Тэгэхээр байцаар дүүрэнгийн хэрэг дээр гэрч байсан. Тэр гэрч нь ор сургуульд алга болсон гэсэн үг. Тийм ээ. Хэрвээ тэр охин олцсон бол маш том гэрчтэй болох байсан. Сүүл талх ус охид ч гэсэн гадаад сургуульд сурахаар бүртгүүлсэн байсан шүү дээ. Тэгэхээр энэ 2 хэрэг нэг хэрэг юм шүү. Магадгүй. Гэхдээ би танд нэшлүү тодорхой мэдээлэл өгөх боломжтой байхгүй. Та ойлгомжтой шүү дээ. Тийм ээ, би таныг ойлгож байна. Харин та нууцш бол дүүрэнгийн хэргийн үеэр алга болсон тэр охины гэрээ хайг аав нэрийг наталж өгч туслаач. Дамрынгийн онгорч боллоо. Олон улсын харилцааны зургийг сурч байсан. 1-р курсээс ор сургуульд алга болсон. Танд их баярлалаа. Та надад маш том тус боллоо. Зүгээр дээ. Танд амжилт хүсье. Корон Лайла, нимэл ингэ кой гуйлай. Нимэл ингэ чу Лайла нэг мөнгөдө гүний хава. Кой. Нар надаар яах гээд байгаа юм бэ? Гүнээ. Ни бучтаама. Ни яа гонцоо. Рого ни буцоо тах ба. Ояв шаалны. Би чинь юу яриад байгааг чи ойлгохгүй байна. Ка. Рого ни буцоо тах ба. Ояв шаата. Танд миний аав чийг яах юм бэ? Надаас юу хүсэж байгаа? Хаяа. Дайхаа. Мөнгө бийо. B
Би жоохон хажигдчихлаа. Өршөөгөрөө. Энэ сонин сэтгүүл интернетээр дүүрэн танаа булаа явдлыг биччихээн. Сүүлдээ миний ажил нэр нүрийг хүртэл нэр төрийг хүртэл базаж дууслаа. Чи наатаа яаж зохицуулъя гэж бодож байна да? Та битгийн санаа зовлоо да. Энийг битсэн хүнийг бид нар хайж байгаа. Удахгүй учрын олчихно. Би чиний даалгасан ажлыг хийгээл өгөө. Би бүр чамд эртнээс хэлсэн шүү. Та нарын наад бохир ажлыг чинь халахж яадаг газар сагтаагийн байгууллага биш гэж. Би та нартай цааш ажиллаж чадахгүй. Тийм байдаг байж. Чи надаас хэр хэмжээний юм авсан бэ гэдгээ тооцож үзсэн үү? Энэ олон жил бохир ажилд гараад үрчхээд одоо чи өөрийгөө цэвэрхэн авч үлднэ гэж бодож байна уу? Тэгвэл энэ дүр л байх шүү. Чи бүр үхэхдээ үхгийгээ тавина гэж аа? Чи надаар яалах гээд байгаа юм. Чи надаар яалах гээд байгаа. Хамт англ руу унаж өгөх үү? Чи намайг их дутуу үнэлж явах шив дээ. Би ер нь яаж ч магадгүй хүн шүү. За. Одоо хоёулаа энэ олон жил хамт явчихад одоо муу мухайгаа дуудалцаад яах юм бэ? Хоёулаа эвлэрээд сайхан байл. Чи өөрөө намайг ойлгож байгаа шүү дээ. Миний ард ямар том хатуу самар байгаа вэ гэж. Би энэ олон жил чамтай хамт байхдаа чамайг нэг удаа хуурж исэн тохиолдол бий юу? Байхгүй. Чи энийг мэднэ. Одоо бивийнхээ алдаа дутагдлыг ойлгох хүлээгээл бивинтгээ эвтэхэн баялдаа тэхүү гэнтэй. Өгөн тэгмээр л юм. Нэг нэгнийхээ мэхэнд орж өгч байхаар ингээд төвтэйхэн зохицуулчвал болно шүү дээ. Зай зай. Хоёулаа эвлэрснийх ганц юм уу? Үгүй ээ. Би одоо ажилдаа явлаа. Би чиний харыг зохицуулаад байгаа шүү дээ. Чи намайг битгэн гэж бачимдуулж байл та. Мунха. Чи л болоо тэгж бодож байгаа хэрэг та. Зогч! Зогч! Гүнэл яля. Бид чамаг болох гэж маш их мөнгө зарлаа. Харин чи одоо ажил хийж мөнгө олж үзье. Чамаг сайн ажил бол бид зовоохгүй. Би тэгээд энд чинь хэр удаан байх ёстой вэ? This is not your business. Босс, куда Лайла? Ажилдаа. Дайта зам. Ха. Гэнтэн бид нараас нүрээ буруулж эхэлсэн болтой. Ер нь энэ охтын хэрэг бидний нилээн гай болох шинжтэй шүү. Ер нь л гэнтэнд итгэлгүй болж таа. Юу болов? Би өхөл та нартай хамт өхөн зүрдүүлж байна лээ. Таны хийсэн хэргийн муу мухай болгоныг би заавал цэвэрлэх ёсгүй гэж хэлж байна лээ л дээ. Тэгэх
дээр мэдээлэл тавиад байгаа хүнийг олж болиулах хэрэгтэй байна. За. Санаа зовлтгүй дээ эсэнтгүй. Би тэр нөхрийг олж өөрөө зогсоомж. Сэтгэл дахм. Одоо ганцхан үлдсэн ихтгэлтэй хүн таал. Нэгэн цагт над тусвалж байсны чинь би мартааг ба. Мартахчгүй. Тэгэхээр одоо би тэр ачиг чинь чамд хариулж байна гэхүүтэй. Зя. Миний охин чинь юу хийгээд ингэж их удаан суудаг вэ? Ядарна шүү. Цаа. За. Хүйбэт. Гүн чин дүүрэнгийн тухайн материал биш шүү дээ. Гэтэ бас дахиад яагаад ингэж сөхөд эхэлчихвээ? Ава чимээгүй болоод мөн хүүгмийн тайван байлгах нь гэж бодсон чинь ахиад л сөхөд эхэлдэг юм шүү. Та тайвширтай ээж. Харин чиний хэрэг дахиж сөхөгдөж байгаа нь бид нарт хэрэгтэй ч гэж магадгүй шүү. Харин би л хурдхан ажилдаа ормоор байдаг. За охин минь тэгчч ярихгүй шүү. Юуны төрөнд бие сайн тэнхрүүл. Хүнд ер нь хамгийн чухал нь эрүүл мэнд. Ажил яах вэ? Дараа нь болно шүү дээ. Натхаа орхоор. Ингээл илдв юм ухад тонхоод сэтгэл санаагаа зовоохын нэмэр тэрний оронд хоёлаа гадаа салхинд гарыг. Мацайгаа уучих. Ээж нь хувцас нь аваад ирэй. Тэгээ хоёлаа салхинд гарыг. За за. Тэнгэр минь гэж. Гадан хөөгөө аврахын тулд ямар нэгэн арга бодож байгаа юм биш үст дээ. Аарч тийм хүн биш дээ. Мохмын амар тайван явж чадахгүй нэт. Агуултаж болцгосон. А заараа. Сүрхөө. Суралдаад юм байна. Би танаас харилцаг зүйл тодруулах гэдэг. Танаа ингэ сурч ирсэн хонгорц зүйл гэдэг охины талаар л. Аа за, тэр охины талаар би мэддэг бүх зүйлээ артны нэлээ явуулсан да. Манаа ингэ 2 жил сурч агаад алга болсон байна. Тасаа яах нь гэсэн үү? Тийм ээ, хэд өнөөгийн мань ахын гэдэг нэг залуу ирэн дотоос дүүхэн талаар асууж байгаа юмсан л да. Уучлаарай, та ахна гэж ямар хүн байсныг санаж байна. Батгүйгээд цагдаагийн мөрдөн байсагч байсан дүүгийн хэргийг илрүүлэх хэрэгтэй байна гэд хаан амьддаг байсан хинттэй найзддаг байсан гэд маш олон зүйл талаар асууж байгаа юмсан л да. Би бүгдэнд нь л хариулсан да. За.
мурандаг амрыг ирээ. Та намайг дуудсан уу? Тийм ээ. Би таныг дуудулсан. Нөхөр ахмад. Цагдаагийн байгууллагын нэр хүндэд галдаж биднийг юу ч чаддаггүй. Юу ч мэддэггүй гэсэн мэдээлэл захим ертөнцөөр түүмэр шиг тарж байна. Тэр итгэдэг дарь олж хариуцлах тооцсон. Ойлголоо. Энэ хэрэг шийдэгдэг байхад олон түмэнд энэ мэдээлэл очих ёсгүй шүү. Хин хаанаас энэ мэдээллийг бичээд байна? Ямар зорилгоор энэ мэдээлэл гараад байна гэдгийг дарь олж тогтоо. Мэдлэг хүчтгий. Явахыг зөвшөөрнө. Чи батхуу галтсан шигэн энэ хүнийг алдав да. Тэгвэл би чиний наад албан тушаал ажилдаа чи ярин шүү. Ойлгов уу? Ойлголоо. Явж ажиллая. Гүй харин цаатах чинь ярьдгүй. Тэгэл би харин ямар санд чам руу ярьж яах вэ? Цаатах чи одоо надад явхаа хэлээгүй штэ. Би тэр эцгээс нь л сонслоо. Муу хүмүүс одоо ирнэ ямар явдаг бол та. Гүй бүр санаа зовоод. Та санаа зовох хэрэггүй лээ. Би холбогдвол тантай холбоо ирнэ. Харин би танаас нэргүүг чи нэг юм асуух гэсэн юм аа. Үгүй тэгэл дэ их чинь мэдх юм байвал хэлээл үгүй. Батгууд охин дүү байсан юм уу? Аа тийм тийм. Эцэг нэгтэй охин дүүтэй шттэ. Гэхдээ харин тэр дүү нь алга болчихсон байхгүй юу? Тэгэл дээр төрсөн эцэг нь охин тэр охиноо олоод өгөөч, сургаг нь гаргаад өгөөч гэд миний хүүд хэлсэн. Тэгээл цаатах чинь хайгаад байсан байхгүй тэр охин дүүгээ. Тэгээд харин тэр охин дүүгээ хайгаад гадаад руу явчихжээ. Гэхдээ бүр надад ч хэлээгүй. Хүнээр л дамжуулж хэлсэн байна лээ. Ингээ би гадаад явлаа шүү гэд. Тэгээд одоо их чинь санаа зовоод байхынгүй ирэнд тэр хүү ирнэ яаж явдаг болоо? Аа тань тэр охины зураг нь байт юм уу? Оо надад яаж явах вэ хүү минь? За авайц. Үгүй чи ааваас нь асуугаач ээ. Аавд нь байгаа байл гүдэ. Аавынх нь хаана байт юм болоо? Би бас ч уулзт юм уу? Та надад зааж өгөөч. Үгүй тэгээ тэгээ. За та түр утсаа барьж агараа. За. За хаана вэ? Тэр чи одоо Төв аймгийн Мандал суманд байдгийн Дамирнгих гэдэг айл да. Тэгэл сураад очиход олдон л тоо. Уувгийн мандал сумдэр очоод амрынгаах гэ тайх юм уу те? Аа. За за. Нэргүүч та санаа зовлтгой би батгүй холбогдвол тантай холбогдно. Гүт энэ тэгжил үзэр хэдэх хүмүүс тэгээрээ. Би сайн бодоо байж байгаа. Аа. За. За баярлалаа хүмүүс. Төр баяртай. Таны төшөлөөр мэдээлэлтэй холбоотой хэд хэдэн зүйл олж мэдлээ. Тэгэхээр хэн гэдэг ямар хүн хаанаас энэ мэдээллүүдийг нийтлээд байгааг олж тогтоов. Үгүй. Мэдээлэл тавьж байгаа газрууд өөр өөр байршлаар илэрч байна. Тэгэхээр алгаар өргөнөөслөл байна да. Урд нь дүүрэнгийн хэргийг дагнаж өчтдөг байсан тэр сэтгүүлч мөн үү? Чи судалж үзв үү? Тийм ахмад, судалж үзсэн. Их хотын чимээ сонины сэтгүүлч сүрэнхүү цуврал нийтл бичсэн юм байна. Эрийн сурвалжлах сэтгүүл зүгээр нилээд гарсан сэтгүүлч юм байна. Сүрэнхүү гэсэн үү? Тийм. За за. Ер нь би тэр сүрэнхүүтэй өөрөө уулзна. Харин чи дахиад шин нийтлэл тавьчих юм бол надад яаралтай мэдэгдэн шүү. Гүстгэ. Бана. Бана. Саруулаа. Тийм байна. Аа, сүрэнхүү байна. Аа, сүрэнхүү сайн уу? Зайсан Чинбаттай уулзсан уу? Тий, найз Чинбаттай уулзсан. Аха, тэгэд юу болов? Хэрэгтэй юм бол чадв уу? Тий, нөгөө алга болсон охины талаарч мэдээлэл авсан. Аха.
Би яг одоо нөгөө охины аав ээжтэй нь уулзах хөдөө явж байна. Аа за за болж болж. Тэгэд хэрэгтэй мэдээлэл олохыг бодорой. Чи ер нь маргааштай амжиж ирэх үү? Тий, тэгэд маргааш ширээд хойлоо уулзах байгаа тухтай ярилцъя. Тэхүү. За тэгээ тэгээ. Болгоомжтой аваарай. За тэгээ. Маргааш уулзъя. Баяр та. Амрыг ирээ. Сайн байна уу? Би сэтгүүлч сөрөнхөөтэй уулзах гэж байна. Уучлаарай сөрөнхөө хөдөө танил дээр явсан байгаа. Хэзээ ирэх бол? Сайн мэдэхгүй байна. За, баярлалаа танд. Зураглаад өгч болно. Тэгвэл та надад туслана гэж хамбал. Би чамд цаавал туслана заяа. Би чамд дараж ирэж ирнэ. Тэг ингээд саад гарна заа. Хурдтык урам хугарч хондолгүй
Amanda, Bayırnam, Bayırnam.